Эрхэм үндэд наадамчид, Улс аймгийн Түргэн сум улсын байгуулагдсаны түүхэд 90 жилийн ойд зориулсан хүчит 128 бүхэн барилдааны 3-ын даваа эхэллээ. Зүүн талын Түргэн магнат Улс аймгийн Ховд сумын Ариад Сүлдвийн Дамир спортын орой Кимон Констракшн компани Улс нуур дэвчээний өвөх Монгол улсын Арслан Намсраживийн Батсуур баруун талын Түргэн магнат Сэлэнг аймгийн Орхон Туул сумын Ариад Монгол бүтээл компани Алдар спортын орой 5 ам бүхэн дэвчээний өвөх Монгол улсын Арцад Төвдөн Доржин гисгүрээ дүүнар Бүхэн барилдааны 3-ын даванд алдар цолондууд болгаар зүүн баруун талын засвар дээр гарч ирлээ. Зовс аймгийн Түргэн сум болон Үлсэн байгууллагынхаа 90 жилийн ойнх баяр наадмаар бол шинхэн начинтай бас одоо баяр наадмаа 90 жилийнхаа ойг өгдөж байгаа. Одоо 2001 оны ардын хувьсгалын 80 жилийн ойнх баяр наадмаар улсын нэгэн авиргийн эрхэм баяр одоо улсын нэгэн зорилж ирсэн бол 94 жилийн ойгоор улсын нэгэн даваа сүмбүгийн энх баяр начин цолыг өртөж хоёр дахь начин золтон Улс аймгийн Түргэн сумаас дүүрсэн. Улс аймгийн Түргэн сумын Ариад насны зам компани Бутангууд Констракшн Улс нуур хин дэвжээний улсын нэгэн даваа сүмбүгийн энх баяр Сэнжигний байрсан дээрээс баруун талд нь лав хонгодож дайраад мөхөнгөөсөлээ. Эрхэм үндэд наадамчид, Улс аймгийн Түргэн сум улсын байгууллагын түүхэд 90 жилийн ойд зориулсан хүчит бүхэн барилдааны 4-ын даваа эхэллээ. Улс аймгийн Түргэн сумын Ариад насны зам компани Бутангууд Констракшн Улс нуур дэвчээний өвөх улсын нэгэн даваа сүмбүгийн энх баяр 4 давлаа. За бас л өнгөтэй байна да. Энх баяр начингийн аав нь бол бас Улс аймгийн Түргэн сумда олон жил бас сайхан барилдсан даваа сүмбүү гэж бүхвээ. За аавынх нь аав бол бас олон жил барилдсан бүхэн байсан. За ээжийнх нь төрсөн дүү бол бүхэн жуда барилдааны олон улсын хэмжээний мастер аймгийн Арслан ламын сосор гэж одоо Арслан би. За хоёр талдаа л одоо бүхэн удамтай мундаг юм сайхан бөхөө. Эрхэм үндэд наадамчид, Монгол эх орны баруун хязгаар Улс аймаг үүсэн байгуулагдсны түүхэд 90 жил. Улс аймгийн Түргэн сум үүсэн байгуулагдсны түүхэд 90 жилийн ойд зориулсан улс аймгийн алдар золтой 128 хүчит бүх хүч чадал авхаалсан байгаа сорин өрсөлдөснөөс бүхэн барилдааны 5-ын даваанд хүч чадал авхаалсан байгаа сорихоор бүхчүүд зүүн баруун талын магнайлын барилдааны талбайд гарч ирлээ. За энэ хоёр начин бол аймгийн зан анх хоёрыг амлж авсан тодорхой бичсэн төрж барилдсаж яваагүй хөөгөө л явна. За хоёулаа зингэр зодог зингэр шуудагтай хоёр бүх. Он шивгийн 8 бүх барилдааны талбайд гарч ирсэн хүчөөсж байна. За улсын начингийн 2 сэнжигний барилдсаа давлаа да. За энэ жил бол манай энэ 2 начингийн бэлтгэл сургалт бол маш сайн байгаа да. Сэнжигний барилдсан дээрээс баруун гар зүүн гар илэг усны барилдсан дээрээс зүүн талд нэг лав сууж онгодод нэг тутуудлаа да. За улсын зам Батсүргийн Батмөнхөр за мэхэнгүүцэлээ. Улс аймгийн Түргэн сумын Ариад насны зам компани Бутангууд Констракшн компани Улс нуур дэвчээний өвөх Монгол улсын залуу начин даваасан бүгийн энх баяр аймгийн зан анх баяраар тав давж Улс аймгийн Түргэн сумын 90 жилийн ойнх баяр наадмын их шивгэн дөрөв чалгарч үлдлээ. Эрхэм үндэд наадамчид, Улс аймгийн Түргэн сум улсын байгуулагдсны түүхэд 90 жилийн ойд зориулсан улс аймгийн алдар цолтой 128 бүхэн барилдааны 6-ын даваа эхэллээ. 6-ын даваанд Монгол улсын арцаг Арслан Намсраживийн Батсуур Монгол улсын харцах үсгэр идэв улсын нэчингийн хоёр аймгийн арслан Ганзэрэг нар их шүгэн дөрөв чалгарч үлдсэн дөрвөн бөх барилдахаар хангар дин дэвлэлтэр дэвэн дэвсээр барилдааныхан талбайд гарч ирлээ. За Намсраживийн Батсуур арслан бол аймгийн арслан буян дөгдхийн Ганзэргийг амласан байна. Хоёр наадмын хүчит бүхэн барилдааны 6-ын даваанд Улс аймгийн Ховд сумын Ариад Сүлдвийн Дамир спортын орой Кимон Констракшн компани Улс нуур дэвчээний өвөх Улсын Арслан Намсраживийн Батсуур Улс аймгийн Түргэн сумын Ариад насны зам компани Бутангууд Констракшн Улс нуур дэвчээний өвөх улсын нэчин даваа сүмбүгийн энх баяр нар тусвар 6 давж Түргэн сумын 90 жилийн ойнх баяр наадамд үзүүр төрүүлэлцэлтгаар шалган үлдлээ. Монгол эх орны баруун хязгаар Улс аймаг үүсэн байгуулагдсны түүхэд 90 жил. Улс аймгийн Түргэн сумын 90 жилийн ойд зориулсан улс аймгийн алдар цолтой 128 бүхэн барилдааны 7-ын даваа эхэллээ. За үзүүр төрөүний 2 бүх шалгарч үлдсэн Улс аймгийн Ховд сумын Ариад Сүлдвийн Дамир спортын орой Кимон Констракшн дулааны цэглэгэн станц 3 төрийн өмчит компани бүх Монгол улсын арслан Намсраживийн Батсуур
Улс аймгийн Түргэн сумын Риад Бутангууд Construction насны зам компани уснур дэвжээний бүх Монгол улсын залуу начин Даваа Самбуугийн Янг Баяр нар Түргэн сумын 90 жилийн ойныг хоёр наадамд үзүр төрүүл асалтгаар шалгарн үлдсэн хоёр бүх хорилдааны талбайд гарч ирлээ. Хэдлэн мөчийн дараа энийг хоёр наадмын төрөө үзүр одоо тодорноо. За энэ хоёр начин бол бас л өнгөтэй байгаа энэ жил 94 жилийнхаа ойныг хоёр наадмын бүх юм барилдааны 3-ын даванд харцаг бимбэж үгийг 4-ын даванд анс жаргал арслан 5-ын даванд Төвэмгийн улсын зам Батмөнхөөр тавдавж Монгол улсын начин залын болцлыг ангасан. За 6-ын даванд бол Арангайнгийн Ашаад сумын Харьяат улсын зам Санжаа дамбтай хүч үзснийг манай үзэгчд сайн санаж байгаа. За нэг тохойгийн зөрүүлэг жалгадаад зүүн хөлднийг суугаад алдаж байна да. Намсраа живийн Батсуур арслан. За энэ хоёр хөхөөс ирэн хавдруулсан золгож давхар шуудгны барьсанд хөрчиж л одоо сайхан барилдаан гарах байх. За аслан начин хоёр бол бүхэн барилдааны 7-ын даванд барьс төр тавилцаад байна. За хитгэн оногийн дараа Ус аймгийнхаа 90 жилийн Баян Баяр наадамд бол барилдана. За зүүн талаараа хавдруулсан золгосон. За энэ дэр бол засуул цэц бол сайхан шуудгны барьцанд нь хүргээ толгойн зөрүүлээд тавих ёстой. За энэ хоёр начингийн аавынхаа талдаж тэр ээжийнхаа талдаж тэр хоёр талдаа бүхий удамтаа. За шуудгныхаа барьцыг бол алдчихлаа мөн. Энэ хоёр начингийн хувьд бол за одоо баруун золгоол бол одоо энэ хоёр начингийн талаар л одоо золгох байх. За энэ хоёр начин бол одоо төрлөг нутгийнхаа түүхэд 90 жилийн ойны хоёр наадам. Энэ жил бол улсын цол хөрөлдөцсөн түүхэд 90 жилийнхаа ойны хоёр наадамд бол сайхан хүч гаргаж, сайхан барилдаж наадамжин түмнээ баясгахыг гэсэн бодолтой байгаа. За 90 Санжаа дамба заантай бол нилээн сайн үзсэн энэ жил ярдан хувьсгалын 94 жилийн ойн баяр наадын 6-ын даванд үнэхээр одоо дертай сайн зан учраас л одоо Санжаа дам бол давж байгаа байсан. Түүнээс биш энэ хоёр начингийн хувьд бол алдаа гаргаж бол 6-ын даванд бол өвдөг ширөөдөөгүй. За хоёр бүх зүүн талын хавдруулжин залгаа шуудгны барьцанд хүрсэн дээ. Уган баруун залгасан бол энэ хоёр начинд бол энэ ашигтай энэ хоёр начингийн талаар одоо залгах байсан. За энэ хоёр начинг одоо Монгол үхийн замд хөтлсөн багш бол ахлаг 2 дугаар сургууль юм. За сайхан утгсан да. За, Усрай живийн Батсуур. За, тойроо дард нь гарцсан. За, мэхэнгүүсэл эрэхм үндэд наадамчид аа. Эрэхм үндэд үзөгчд ээ. Монголын хөрний баруун хязгаар улс аймаг үүсэн байгуулагдсны түүхэд 90 жил улс аймгийн Түргэн сум үүсэн байгуулагдсны түүхэд 90 жилийн ойд зориулсан улс аймгийн алдар цолтой 128 бүх юм барилдаанд Улс аймгийн Түргэн сумын Ариад Бутангууд Construction насны зам компани юу Монгол улсын шин залуу начин Даваа Самбуугийн энг баяр төрүүлж Улс аймгийн Ховд сумын Ариад Дулааны цахилгаан станц 3 төрийн өмчит компани Улс нур дэвжээний юу Монгол улсын арслан намсраа живийн Батсуур үзүүрлээ. За ирэх мөндөд үзөгчд ээ. Улс аймгийн Түргэн сумын 90 жилийн ойд зориулсан Өчид бүх юм барилдаанд төрүүлж үзүүлж шүгэрсэн бөхчүүдийн шагнал гардуулах эзлэхийн ажиллагаа одоо явагдахад бэлэн боллоо. За энэ хоёр начин бол сая бол үнэхээр одоо уран сайхан барилдаан гаргасан да Батсуур ярслан бол шуудгны давхар шуудгны барьцсан дээрээс нилээн дуугар нарийсгаж хутгаад давж явтал нь бол яг тогны дүмэн бол хөмрөөд ихэнх гүцээж наадамжин төмдөө баясглаа. За сайхан байна. Цэрлэг сумынхаа сайхан барилдаа төрүүллээ. Өвчгийн зоолонд баярын мэнд төргийа. Аа тийгээд сая Монгол улсын начин зал үртэл Монгол улсын начин залтай нутгтай гэж барилдаа сайхан хүчээрээ төрүүллээ. Тэгээд энэ цагийн шилдэг арслан гэж төрүүлсэндээ баяр тань. За тэгээ надыг дэмж тусалт бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлээ да.